Хичээлээс ирэхийг байя. Хүн бүхнээс илүү сурья. Худлаа ярихгүй байя. Аав ээжийн залсныг дагая. Хичээлээс ирэхийг байя. Хүн бүхнээс илүү сурья. Худлаа ярихгүй байя. Аав ээжийн залсныг дагая. Шударга ёс хичээл дээр. Миний хөө Золбоо, босоорой. Ээж нь хүүдээ юу гэж захидаг билээ? Орой унтвал нэгийг санасна, эрт босвол нэгийг үзнэ. Аа, мундаг шүү, миний хөө. За. Миний хөө босоорой, аав нь өглөөний цай бэлдчихлээ шүү. Өө, миний хөө бос л доо. Аав нь өглөөний цай бэлдчихээд шүү дээ. Босоорой. Йоо, танай аав чинь ямар ядаргаатай юм бэ? Унт, унт, унт. Босоорой, урдаараа гяс өргөж өгье аав. Ямар ядаргаатай юм бэ? Энэ бол манай сургуулийн шилдэг сурагч Золбоо. Харин би түүний сахиусан тэнгэр болохоор Золбоо үргэлж бусдад тусалж бусдын хайрыг хүлээдэг Сайхүү. Харин би бол Баатар зоригтой Баатрагийн сахиусан тэнгэр. Манай Баатаргаас бүх хөвгүүд айдаг. Би бол үргэлж Баатараагаараа бахархдаг. Манайхан багш. Хичээл байгаа мó? За, тэгвэл багш нэг зан чанарын хэлж байгаа даа. Ашгүй сайхан амарцгаасан уу те? Сайхан. А ангийн аварга шалгаруулах эсээ бичлэгийн уралдаан зохион байгуулагдана. Тэгэхээр энд хүүхэд нэг бүр сайн оролцоно гэсэн үг, тийм үү? Жил болгон уламжлал болгон энэ явдаг зүйл дээр түрүү жил Золбоо маань оролцоод аварга болсон. Энэ жил багш нь амжилт хүсье. Сайн оролцоорой. За, тэгэхээр дэлхийн улс болгоны том сургуулиуд эсээ бичгээр шалгалт авдаг байгаа. Үгүй бид нар одоо энд л бэлдээд байгаа шүү дээ. Багш нь одоо сэдэв хэлж өгөө тэгэхээр. Энэ сэдвийг багш нь хэлье. Йоо, Баатара, чи боль доо, багш юм ярьж штэ. Баатара, бос доо. Би яасан? Би сая харлаа штэ. Багш, би яасан? Чи юм хэлэлтэй. Яагаад ч биш дээ. Босоод. Чи яагаад ангийнхаа хүүхдүүдийг хүндэлдэггүй юм бэ? Яагаад бусдынхаа хүндлэхгүй байгаа юм? Яагаад ийм амиа хичээсэн зантай юм? Хэзээ энэ зангаа хаях юм? Тэгэхээр та нар энэ Золбоог хар. Эцэг эхийнхээ үгэнд ямар сайн орж ийн? Цагийн юмыг цагт нь хийж ирж байна. Ангийнхаа хүүхдүүдийг хүндэлж байна, хайрлаж байна. Худлаа ярихгүй байна. Үгүй хүүхэд болгон ийм сайн хичээлдээ сураад ийм сайн байх юм бол энэ улс эх орон чинь хөгждөг юм байгаа биз дээ. Баатара, бэхийн эх ёсныг харсан штэ. Анги тараад хуралтай бүгдээрээ байцгааж шүү. Чи цаасаа аваач. Би дараагийн анги руу явлаа. Хичээл хийцгээ. Та нар ямар сонин юм бэ? Багшийг гомдоочлоо шүү дээ. Өнөөх л гайтай Золбоо. Хоёул энэ удаа үзүүлээд өгнө заа юу. Чи энэ удаагийн аварга болно. За, тэгэхээр өнөөдрийн аваргаар Баатара шалгарлаа. Баатара! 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 Тэгээс одоо яваад өг. Өнөөдөр манай Баатарыг ямар элдэг байгааг хар даа. Чамайг хэн ч хараагүй. Чи угаасаа баригдахгүй. Харин Золбоог маргааш ямар царайтай болохыг хармаар л юм шүү. Сайн байцгаана уу хүүхдүүд ээ? Сайн. Сайхан амарцгаасан уу бүгдээрээ? Сайн. За, тэгэхээр хүүхдүүд, өнөөдөр ямар өдөр вэ? Ангийн аварга шалгаруулах өдөр, тийм үү? Тийм. За, тэгэхээр багш бас маш их баярлаж байна. Хүүхэд бүрийн эсээ өөр өөрийн гэсэн өнгө аястай, хүүхдүүд маш судалгаатай сайн оролцсон байгаа шүү. Тэгэхээр та нар хэнийг яасан гэж бодож байна? Хэн юм бол оо? Харин тийм. Дахиад Золбоо түрүүлэх биз. Мэдээж Золбоо чи шүү дээ. Мэдээч Баатара чи шүү дээ. Ингээд ангийн аваргаар Баатара шалгарлаа. Баяр хүргэе Баатарадаа. Зүгээр дээ, Золбоо. Баатара түрүүлсэн сайн боллоо. Дараа жил угаасаа чи болно. Харин Баатарад очиж баяр хүргээрэй. Гараад ир нааш нэг үү. Жил болгоны шилжин явах аваргын цомыг гардуулъя. Чи зүгээрээ Баатара. Чамайг хэн ч хараагүй. Чи наад цомоо авах хэрэгтэй. Баатара, хэрвээ чи шударга бус зүйл хийсэн бол одоо л үнэнээ хэл. Үнэнээ хэлэхгүй бол чи муу хүүхэд болно. Харин үнэнээ хэлэх юм бол чамайг сайн сайхан ирээдүй хүлээж байна. Уучлаарай, багшаа. Хөөе, хурлаачтай жагсаалаа хоцорлоо. Ямар хамаатай юм бэ? Чи түрүүл явж гэлж. За, чи явж. Хурдлаарай. За. За, болчихлоо. Хөөе, чи Золбоогийн ширээний хажууд юу хийж байгаа? Эрдэнэ уншиж харин гэлцээ байлаа. Сайн байна, Баатара. Одооноос эхлээд чи шударга хүүхэд боллоо шүү дээ. Багшаа, би яраа өмнөх 7 хоногт Золбоогийн зөвхөн онгорхой материал нь харагдаад тахлаар нь очоод зургийн дараа дээрээс нь юм нэмж бичээд материалаа хураалгасан юм уу гэж. Яг тэгэхэд байсан. Хуулсан юм биш үү? Яасан муухай юм бэ? Ийм учиртай байсан юм бэ? Өнөөдөр бол манай ангийн хувьд маш чухал өдөр байгаа. Жил болгон энэ өдөр бид нар шилжин явах цом ангийн даргаа сонгодог өдөр байгаа. Тэгэхээр Баатара, шударга байна гэдэг маш сайхан зан чанар. Энэ нийгэм тэр чигтээ шударга байвал бид нар үнэхээр сайхан нийгэмд амьдарч чадна. Өнөөдөр буруугаа хүлээж, үнэнээ хүлээсэн чамайг бид нар бүгдээрээ уучлах ёстой. Энэ зан чанар чинь чамайг амьдралд чинь маш сайхан зүйл рүү хөтлөх болно. Баярлалаа, миний охин. Багшаа, энэ цом миний цом биш, Золбоогийн цом. Золбоо. Сайн бодвол сайхан амьдралд хүргэнэ. Сайн байна, Баатара. Энэ өдрөөс хойш Баатара маань шударга хүүхэд болсон юм. Шударга ёс. Хөгжил дэвшил хамтдаа 110.